За. Ер нь бол тэгээд өөрснөө хийчихэл өөртөөсөө асуугаад байдаг нэг юм болчиход байна шүү дээ. Төсвийн тухай хуулийг хилцдэг горим байгаа. Энэ хоёрдугаар хилцүүлгийн үед улсын хурал дээрээс одоо намын бүлэг мүлэг гэхэ болий. Гэчүүд төсвийн хөрөнгө оруулалтын арга хэмжээг нэмэгдүүлэх, урсгал зарлалыг нэмэгдүүлэх 20 орчим тэрэм дүргийн санал оруулсан шүү дээ. Тэгэхээр тэрийг чинь бол яаж яах гэхээр дэгийн дагуу төсвийн банкын хороо яг тэрүүгээр нь оруулж ирэх ийм хувьтай, ийм хувийн хүрээнд л оруулж ирсэн шүү дээ. Хоёрт нэг зүйлийг анхааруулж хэлэхэд засгийн газраас өргөн барьсан төсөл бол урсгал зардлыг 136 тэрэм дөргөөр өөрөөр хэлбэл төрийн өндөр албан тушаалтан, дарга нарын цалин, улс төрийн албан тушаалтны цалин бууруулах. За, бусад төрийн байгууллагуудын цалингийн санг бууруулах 140 орчим тэрэм дөргөөр бууруулах санал ирсэн. Цөөнхөө санал гараад тэр нь дэмжигдээд энэ бууруулахаа больцсон шүү дээ. Хоёрт нь хөрөнгө оруулалтын арга хэмжээ бол нэг уг нь 100 гаруй тэрэм дөргөөр хасах саналыг ажлын хэсгээс оруулж ирсэн. Гэсэн хоёрдугаар хэлэлцүүлэг дээр дахиад өөрөлд 30 орчим тэрэм дөргийн санал энэ улсын их хурлын чуулган дээр гишүүдэнд гаргаад улсын их хурлын олонх нь шийдтсэн шүү дээ. Ийм л асуудал байгаа. За, бензин шатгааны үнийг нэмэх асуудлыг улсын их хурл шийдэхгүй бараг 8-9 жил явж ирлээ шүү дээ. Бид улсын их хурлаас татварынх нь дээд хязгаар, доод хязгаарыг л тогтоогоод өгдөг. Засгийн газар тэндээ шийдвэрлэдэг ийм асуудал байгаа шүү дээ. Бид сая онцгой албан татварыг түүхий нефтийн үн буурч магадгүй гээд онцгой албан татварын ах дээд хэмжээг нь нэлээд дээш нөргөө тогтоогоод өгсөн. Тэгэхээр энэ шатхууны нэмэх эсэх асуудал, шатхууны үнийг бууруулах эсэх асуудлыг одоо засгийн газар шийдээд явчих юм боломжтой. Энэ байдлаар л бараг 10 гаруй жил явж ирлээ шүү дээ. Улсын хурал дээр шатхууны нэмээ, бууруулах үнийг ийм зүйл байхгүй эсэр ирсэн ийм л асуудал шүү дээ. Бид татвар авах татврынхаа хүрээг л шийдээд өгдөг засаг дээр уян засгийн газар дээр уян гатлан бодлогоор энэ асуудлыг шийдвэрлэдэг ийм асуудал шүү дээ. Одоо хүмүүс гайхаж байгаа бах. Жишээлбэл хойлсон бид хоёрыг л энэ төсвийн зарлагыг л нэмэгдүүлээд байна гэж ингэж бодож байгаа бах. Бодит тохиолдолд бол улсын хурал дээр 20 орчим тэрэм дөгргөөр урсгал зардал, хөрөнгө оруулалтын арга хэмжээг нэмэх зардлыг өөрөөсөө хураалгаж тэгээд дэмжүүлчихээ дэгийнхаа дагуу ямар ч үйлдэл орохгүй ингэж явчаад нэг намын бүлийг нэг хэсэг руугаа хийгээд байж болохгүй шүү дээ. Дэгийнхаа асуудал дэгийнхаа дагуу юмар байна. Дэг гэдэг нь өөрөө хууль тогтоогчид бид тэрийгэ мөрдөх ёстой шүү дээ. Энэ чинь одоо нэг жүжиг гэдэг чинь энэ шүү дээ. Улсын хурал дээр өөрөлд том чуулганы нэгдсэн хурал дээр зардал нэмэгдүүлж гэж санал хураалгаж олонхороо дэмжичихээ тэгээд төсөв хэлцэх дэгийн дагуу нөгөөх нь хэлцээд аваад ирэхэд та нар яагаад нэмэгдүүлчих вэ гэдэг ингээд асуугаад байдаг. Нөгөө чи намайг хөөгөөд би чамайг хөөгөөд гэдэгтэй адилхан ийм л асуудал шүү дээ. Энийг л бид нөт яг бодит үнэн байдал нь энэ. Энийг л бас ойлгомоор байна шүү дээ.